Сайн байцгаана уу? Та бүхэндээ хөгшрөлтийг удаашруулах 5 алхмын талаар мэргэжлийн өгсөн зөвлөгөөг хүргэж байна. Тариа гоо сайхны мэс засал зэрэг хөгшрөлтийг удаашруулах сонголтууд сүүлийн жилүүдэд түгээмэл болж байна. Гэхдээ урьсан сэргийлэх нь маш чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд өдөр тутам муу зуршлаасаа салснаар та арьсаа залуу харагдуулах боломжтой гэж Франц гоо сайхны мэс засалж Ойр Марко тайлбарлав. Үүний тулд нэгдүгээрт нь эрт хөгшрөлтөнд хүргэдэг хүчин зүйлсээс өөрийгөө хамгаал. Амьхин эрт хөгшрөлтөнд хүргэдэг хүчин зүйл бөгөөд түүнээс зайлсхийх хэрэгтэй гэжээ. Электрон тамхи буюу вейпинг арьсанд хортой гэдгийг анхааруулж байна. Арьсыг заавал давирхаа биш, никотин гэмтээдэг гэдгийг ойлгох нь чухал. Хоёрдугаарт нь арьсандаа хатуу ширүүн арчилгаа бүү хий. Доктор Марко хэтэрхий ширүүн арьс арчилгаанаас зайлсхийх хэрэгтэй гэжээ. Арьс бол өөрөө амьд эрхтэй юм. Хими болон физикийн нөлөөнд өртөх үед арьс хариу үйлдэл үзүүлж өөрийгөө хамгаалдаг. Хэрвээ та хит их гуйжуулагч хэргэлдэг эсвэл найрлага нь хит хүчтэй байвал арьсанд эсрэгээр сөргөөр нөлөө үзүүлдэг гэжээ. Мөн нүүрний будалтыг арилгахад хүртэл арьсыг гэмтэж болно. Тиймээс юуны өмнө нэгдүгээрт давхар цэвэрлэгийг хийхийг зөвлөж байна. Мөн мэцлэр ус хэрэглэхээс аль болох зайлсхийх хэрэгтэй. Энэ арьсыг тайвшруулах боловч хит их хэрэглээ арьсанд сэвт нөсөд холбыг үүсгэдэг. Хоёр дахь алхам болгон цэвэрлэгч гээл эсвэл хөөс хэрэглээрэй. Өөр нэг чухал зүйл бол нүрээ хатаахад хэрэглэдэг альчуур юм. Арьсанд хортой нэм бактери үүсэхэд эрсдэлтэй тул гар болон биеийн альчуураа нүүрэндээ хэрэглэхээс зайлсхийгээрэй. Гуравдугаарт нь хоолны дэглэмдээ анхаарлаа хандуулаарай. Залуу харагдахад хоолны дэглэмж чухал үүрэг гүйцэтгэдэг. Эмч нар элсэн чихэрний эсийн идэвхжлийг дэмждэг тул элсэн чихэр хэрэглэхээс зайлсхийх нь чухал гэж үздэг. Мөн хоолны дэглэмээс шалтгаалж энгийн огцом хэлбэлзэл йо-йо эффект үүсгэхээс зайлсхийх хэрэгтэй гэж тайлбарладаг. Энэ жингийн хэмжээ дахин нэмэгдэж буурах үзэгдэл юм. Йо-йо эффект нь арьс унчихад хүргэдэг гэж хэлв. Дөрөвдүгээрт нь нүүрний булчингуудад дасгал хий. Доктор Марко хэлэхдээ нүүрний булчингаа дасгалжуулахын чухлыг онцолж байна. Бид бие бэлтрийн арчилгаа, хүч чадлын бэлтгэл хийдэг хэрнээ нүүрний булчингаа үл томсоролдог. Нүүрний йогийн дасгалууд нь зөвхөн нүүрний булчинг ажилуулаа зогсохгүй лимфийн урсгалыг сайжруулж, арьсны бүтэц нүүрний хэлбэрийг сайжруулдаг гэж үздэг. Гэхдээ бусад өрчлөөс үүсгэх сэргийлэхийн тулд толны өмнө дасгал хийх нь дээр шүү. 5-дугаарт нь биеийн байрлалаа засаарай. Биеийн байрлал нь чухал хүчин зүйл болдог. Босоо эгц зогсох нь маш чухал юм. Өнөөдөр бид өдөр тутмын амьдралдаа биеийн байдал муутай байдаг. Энэ нь гар утастай ч холбоотой. Дэлгэцийг харахад бид байнга доошоо хардаг. Үүнээс болж дагзны нухсны булчин суларч эхэлдэг. Толгоогоо эгц босоо зогсохгүй байх нь амны хөндийг сулруулж давхар эрүү үүсгэдэг болохыг эмч онцолж байна. Тиймээс зөв дадал зуршлуудын адил толгойн байрлалд анхаарлаа хандуулах нь чухал юм. Эдгээр алхмуудыг хэвшүүлбэл таны ирээдүйн нүүр царайг өөрчлөгдөх болно. Та бүхэндээ амжилт хүсье.